Өнөөдрийн бичлэгээр бүгдээрээ 999 Days тоглоно. Дөрөв найзтайгаа гурван найзтайгаа нэг нэг. Нөгөөх нь миний тэр нэг гөцөг найз нь найз маань. Тэр ороод ирж байгаа. Аа. Oh no. Ээж яага. Let's go. Let's go хүмүүсээ дэмжээрэй болдоо. Yes. Лайк subscribe дараарай. Like, subscribe бүү мартаарай. Тэгэрээ. Чи миний өмнө тэр ахыг хүртэл танихгүй царайлсан. Нэг маань ахтай тэр агаа маань ахтай. Чиний үгэнд яаж итгэх юм? Дэмэл гуравтараа агааг цай тэжээж өгөөрэй. Би царайлаад гэж болсон юм. Чамайг албаар байна гэж. Тэр жан бүгдээрээ гуцаа хэслэг нь. Намайг бүгдийг санах вий гэдгээс айсан бололтой байсан гэнэ. Би чам шиг юмнаас айхгүй шүү. Тэгээд намайг нисэж байгааг гарна. Ингээ таарахгүй байна. Харагдахгүй нээ. Ихэд Таны өмнө надад хийсэн бүх зүйлийг санаж байна. Үгүй байна. Надад хийсэн бүхний чинь Тэгэхээр тэрийг нь эргүүлж өгөх болно. Зүгээр манайхаан энэ яагаад тодорхой байгаа юм бэ гэхээр энэ эцэс байгаа. Тийм болохоор зүгээр Зүгээр байж. Тэр ингэж би чинь өөрөөс эцэг нь. Таны санаж байгаа хуучны тэр Аа, модоо би ч нүүрс модоо гэж Ээжээ зүгээр үү? Ээжээ. Ээжээ Мира. Юу болов вэ? Мира. Хэмжээ. Тэр аваарай та. Юм яриад. Бүгдээрээ ихэд Би байна. Тэр мэдээ галын та болох чадлаа. Тэр за заавна. Хэмжээсүү. За чамайг хэрэгтэй. Эгчээ. Би байна. Аа маань нэгдүгээр хүүхдээ авч чинь. Хан жинсэн. Хэмжээсүү яагаад байгаа юм бэ? Манай лайк дараарай. Аа сая Чамайг ийм хүн гэж бодсонгүй. Үнэхээр муу хүн юм аа. Эгчээ. Та гарна уу? Эгчээ, би Жонсон байна. Эгчээ. Би Жонсон байна. Жонсон байна гэдэг аах. Эгчээ. Мира, зүгээр үү? Алло, босоод ир. Энэ одоо юу болоод байгаа юм бэ? Ага бүгд гооч ичнүүдийг гарч болгоцгоо. Гооч ичнүүдийг Тэр гооч ичнүүдийг өөрийгөө Жонсон хаха Сүнжээ ахын хөрөнгө нь ингэж болж магадгүй байдаг. Бидэнд бас хэцүү л байна. Итгэмээргүй юм аа. Юу би Жонсон юм шүү дээ. Тэр юм байгаа. Ага мэдээж очиж гурав дахь хүүхдээ авч байна. Гурав дахь хийх. Залаасан. Нэг чон олон гэсэн. За бачаага бачи. Нэг эл pop хийгээд үзье. Юуны газар чам цай хөвчтэй юм наа. Ага надад тэгээд үзье. Яаж? Нөгөө нэг таны цэцэг. Бүжиглэдэг үү? Аа. Нөгөө нэг ич очоод Их зөв үү? Зөв. Зөв. Аа чи би чадна. За. Санжуу ахаа. Бичлэгээ чам уу чи гоё ингэ тайлбарлаж. Бичлэгээ хийж байна. За, тэр ихэд лөө Уул нэг чон алуулсан байна. Одоо ингээд нэг чон алах. Санжуу ахаа. Бичлэгээр манайхан орлон. Аа. За, бадас гаргадаг болгоцгоос. Наадахаа за наадахаас эндээс бадас гаргацгаас нэг Бандаж. Аа. За. Санжуу ахаа. Тэр бүтээ бадас дор. Манай нэг авлууч. Ороогүй байсан юм уу? Чи үхэж явах гэж байгаа. Үгүй бидгээ амлуул. Манай зүгэлцэг. Тавьж явсан. Шидчих юм уу ингээд. Үгүй зүгэлцэг. Та ч бас тэрнийг мартсан биз дээ. Тэгэхээр наанаа дэв. Одоо амлуул. Наа. Агадаа зүгцээгүй юм уу? Аа? Юу төвч юм уу? Санжуу. Өгчээ. Өрөөний гэрийн эмэгтэй биш үү? Үгүй энд юу хийж байгаа юм бэ? Та явна уу? Надад хэлэх зүйл байна. Та гарна уу? Гарна уу? Хэлэх зүйл байна гэдэг. Гар. Ярилцах хэрэгтэй байна. Намайг Одоо чи ингээл зүгцээ. надад хэлэх зүйл байна. Намайг тавилтаа. Ингээл яах гэж байгаа? Ингээл манай амлуулах гэсэн юм аа. Бид ингээл амлуулах. Захирал хамт хүрээ дээр ирсэн юмсан. Тийм үү. Би явлаа жан туслахаа. Энэ нэг чон алга болсон юм чи зүгээр гарах уу? Тэгээ чи бичлэгээ шинээр эхлүүлж. Тэхүү. Зүгээр байгаа. А битгий гаргахад. Энэ надаа. Би юус ингээ гацчихлаа шүү дээ. Тэгээд үү? Ингээ гацчихлаа шүү дээ одоо яах юм? Би ч өө би гараад ороодох намайг та нар намайг оруулах. За. Уучлаарай. Оророо. Би гэмжсэн. Мэ угтаа авцаг гэлээ. Би үхтээ. Угтаа авцаг. Сайн гэдгийг мэдсээр. Бүгд намайг авах. Манай амлуул би өсгөө. Ой намайг эхлээ амлуул би ой намайг эхлээ амлуул би тэгээ удан бандаж болсон. Тэгээд тэгээд Эхлээ намайг амлуул. За манай амны гахганы үзэж газар байгаа болохоор угд зараагаа зэнээр орно. Тэр монгол өгөх таадаг байгаа. Уучлаарай. Тэгээ бүгдээрээ өгөх гэдэг. Таны Нэг F танаа найз юм бол үнэхээр гоё болсон шүү. мэдэхгүй. Хөө намайг гэлс амлуул ой. Чи тэгээ гоё тайлбарлаж өгөөч. Нэг F танаа найз мэдэхгүй болохоор бүгдээрээ манай болохоор. Тэр хэлүүлэн. Би энэ дотор гацсан. Заавал нэг зуны олж иж байгаа бол юм байна. Тэр зургийг зурж байхдаа би жаргалтай байсан. Надад ай удаг болцоос. Ай удаг болцоо. Би нисэж. Надад бас Нисэж байна. Чамд өгсөн. Ага. Энэ тусгалгаад надад тэдээ ахтаад өгөөч. Хагтаацч өгөөч. Аа. Шөнийн Тэ ахтаацмаар байна. За мэдэхгүй. Үгүй бандаж ёо, би ч нэр хакер. Морин тойруулахын гадаа хүлээж бай. Монголыг амьдаж мөрөг амьдаж байгаа гэлээ. За. Зүгээр дэмнэга манай явуулна. Зүгээр болохоор. За, одоо яг эд гарсан байгаа. Аа, энэ дээр газаа манай амьдлуулсан шүү дээ. Аа? Жонсоо аль хүртэл санасан? Аа. Тэр өдрийн ослыг хүртэл санаж байгаа мó? Тийм үү? Юу яриад байгаа юм? Жонсоогийн ой санамж сэргэсэн шүү дээ. За, байж байгаарай. Хамаагүй. Угаасаа өмнө хэлэх гэж байсан. Одоо дахиад худлаа ярьж чадахгүй. Өөд өрөөд юм аа. Намайг осол гаргасан нэг. Тэгээд өрөөд юм аа. Арай ч үгүй. Монгол уу? Би чамайг гаргах байхгүй юу? Хөө тэгээ яах юм өө? Чил лөө одоо ингээд нэг нь байнгын энэ дотор үлдчих юм шүү дээ. Өө зүгээр та нар зүгээр ингэ байж би зүгээр за гай юм байна. Өө хүүхдээ өгчих бол доо. Үгүй тавьж штэ. Заасан бүхнийг буцааж өг. Би өгч. Яг гол дээр байгаа. Одоо яах вэ? Аа та энд сонсдог штэ. Чадахгүй. Бүгдийг Надад тахта чинь нөгөө нэг гэмар нэг найз грэм Тимару гэж. Тэр найз нь ахтай юм л. Яа би болж яхад өөрөө. Чи яагаад ирээ? Яхад өөрөө. Тэр ахтай ч ан эдээ штэ. Хайсан уу? Тэгээ гайцаа Өө нэг ч болох л байсан биш. Би таны дэлээ ичтэй байгаа. Аа? Тимару юм уу? Мэдгүй юу ч хийн чи. Хөө ингээл болох байсан биш. Тийм. За маа. Бүкэл. Тэр нэг чинь За. Өдөр жоохон намайг За гацтаас орсон юм. Юра. Би юу хичнээн чадна. Аха. Аха. Зайс ичлээч. Аа? Зайц. Буцаалаа. Тийм. Тийм ээ. Хан Жонсоо. Надад заргана. Надад харадаа би бүр гууж байна. Йоо. За энэ матч шүү. Одоо бүр яг шинээр нь юу. Миний би За бид жоо тэвнэ ачаад харлаа. Тэр Надад чамаас өөр хүн байхгүй. Би privacy юм. Тийм ээ. Надаас өөр юу ч яахгүй. Надаас өөр ганц хүн ч яахгүй. За тэр гол ороорой манайгаа тэрэ. За тэр жоо Гацээ. Гацаа тоглохоор болохгүй энэ жоо. Шөнө дунд морин тойрог. Анга болохгүй байна. Хүлээж бай. Аль харин яагаад болохгүй байгаа? Ихэд болохгүй байна ихэд. Би тэр өглөмдөө тэр зарч байхгүй дээ. Нэг хичээсэн ихэд болохгүй. За бид. Бидний жоохон зам үзэхдээ зохицуулаад ээжгээ.